Энэхүү арт түмний эрх ашигыг илт зөрчиж Монголын арт түмний эрх мэдэлд халдсан энэ улсын хурлын энэ хилцэж байгаа асуудал оролцохгүй гэдгээ мэдэрдэж картаа сугаж гарч ирлээ. Орхон аймгийн 100 мянган ард иргэдийг төлөөлж бий дугуулж байгаагийн хувьд байр суурийг илэрхийлж байгаагийн хувьд энэ бусдрамг зүйд оролцохгүй гэдгээ илэрхийлээд гарч ирлээ. Та бүхэнд ямар учиртай юм болсон бэ гэдэг би бас тайлбарлая. Үндсэн хуулийн эрх мэдэл, үндсэн хуулинд Монгол Ардын нам, эрх баригчид, улсын хурлын хэсэг бүлэг бүлэглүүд аймшигтайгаар ноцтойгоор халдлаа. Энэ бол төрийн эргэлт хийсэнтэй утга нэг зүйл. Сайд болохын тулд эд юу ч хийхэд бэлэн болчихлоо. Өнөөдөр улсын хурлын гишүүн, энэ 76 гишүүн сонгогдохдоо зөвхөн төсөв, хууль, шийдвэр гаргана гэж сонгогдсон. Төсөв мөнгө өөрөө захиран зарцуулж мөнгөний мэдлэлтэй байна гэж сонгогдоогүй. Ард түмнээс аваагүй ихээ өөрөө өөртөө дур мэдэн өгч байна гэдэг нь бол төрийн эрх рүү халдж байна гэсэн. Хоёрдугаарт миний хэлхийг хүсэж байгаа зүйл бол үндсэн хууль бол анх үүсэхдээ дарга нарыг шийдэж, дарга нарыг даварсан дарга нарыг хариуцлагатай байх гэж үндсэн хууль хүн төрөлхтөн бий болсон. Францад бий болсон. Бодоод үз санаа. Үндсэн хууль дээр их хурлын гишүүд 76, ерөнхий сайд, ерөнхийлөгч, дээд шүүхэн, ерөнхий шүүгч гэсэн 78-9 хүний асуудлыг л шийддэг. Тэнд иргэнийг шийддэг. Харин энэ 76-аар батлуулсан 830 хууль, иргэний хууль, захиргааны хууль, эрүүгийн хууль, энэ гурван одоо багц хуулиар 830 хуулиар ард түмний шүүдэг. Улс төрчдийн шүүдэг энэ шүүхээ өнөөдөр улс төрчид өөрсдөө ашиглаж байгаа явдал бол төрийн эрх мэдэлд талдж байна гэсэн. Их хурл тархаас өөр аргагүй байдалд орсон. Энийг ард түмэндээ мэдэгдэж мэдээл өгөх нь их хурлын гишүүний гурван үүргийн нэг нь. Нэгдүгээрт мэдээл өгөх хэрэгтэй, үүрэгтэй их хурлын гишүүн. Ингээд эд ямар аимшигтай зүйл хийснийг би танарт хэлье. Шагын 64-р зүйлийн нэгээр эднээс цэц шийдвэр гаргасан. Тэр тоглоомын цэц. Тэр юу гэж гаргасан бэ гэвэл альва маргааныг магтлын шийдвэрлэх гэж заасан байгаа. 64-1. 66-гийн 2-т 4 зүйлээр л маргаан үсэн шүү гэж заасан байгаа. Тэрэн дотор та нар ингээд унших юм бол 26 удаа ерөнхийлөгч, ерөнхий сайд, их хурл, ерөнхий шүүгч гэсэн энэ дөрвөн субъектийн ойролцоогоор 78. Зарим давхардаг учраас тоо нь дээшөө доошоо. Нөгөө ерөнхий сайд мөртлөө их хурлын гишүүн учраас 76, 77, 78 гэдэг байгаа шүү. Энэ хүмүүс шийдвэрийг ард түмний төлөө байна уу? Даварсан байна уу? Давраагүй байна уу гэдгийг ард түмний нэрийн өмнөөс цэц энэ улс төрчдийг шүүх гэж энэ цэц бий болсон. Өнөөдөр энэ цэцийн гишүүдийг тоглоом болгож өөрсдөө сайдын судал хийлээ. Энэ утгаараа Монголын ард түмний дээд эрх мэдэл рүү халдсан үйл явдал боллоо. Энэхүү аймшигтай шийдвэрт би оролцохгүй гэдгээ хэлээд картаа суглаад гарч ирсэнэ. Нийт ард иргэдэд, сонгогчдоо, эрдэмтчүүдэд мэдэгдэж байна. Тодруулах асуулт байвал би хариулах болно. Баярлалаа.